Баялаг бүтээгч нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар сонгоны хайрхан дүүргийн өрхийн үйлдвэрээр эхлэгч August Leader Brand Mongolia-г үүсгэн байгуулагч Engmandх гэр бүлийн хамт оролцлоо. Заа сайн байна уу? Өглөөний мэнд. Гарсан цонхны үйлдвэрлэлд одоо ороод тэгээд энэ үйлдвэрлэлээ бас хөгжүүлэлтэд чигээд ингээд тавьчихна. Handmade-дээс эхэлсэн шүү дээ. Ингээд эхний бүтээгдэхүүн дээр л хүмүүс амжилт төсөөл дэмжигээл эхэлсэн. Манай нөхөр Утхан Баяр одоо гол ажлыг нугалж байгаа хүмүүс маань энэ байна. Хатмаа буян төрхтэй хүмүүс одоо нэг машиныг авч өгөөд тэгээд ингээд ойж эхэлчихсэн. Та яг голчны юуг нь хийж байна? Одоо энэ эсрэх тэгээд энийг наах, хайчлах тийм юм хэн л юм те. Аав ээжийнхээ ажил тусдалж юм наа тэгээд л үрнэ. Я одоо чиний үеийн хүүхдүүд чинь компьютер тоглоо, зурагт үзээ л байгаа шүү дээ. Чи бас компьютер тоглоё, зурагт үзээ гэж боддгоо? Бодчих. Энэ одоо хүрэн шиг энэ усны хамгаалалттай хувирдаг арьс гэх бас нэг жоохон арай давуу талтай. Оноос хойш бол байнгын шөнийн нэг цаг мөг хүртэл ажиллаж байгаа нөтөг гэр бүлээрээ. Аль болох тэр хэрэглэгчдийн хаан сонирхсан стандартад одоо эрэлт хэрэгцээтэй байгаа загваруудад чиглэжил одоо ингээд бүтээгдэхүүнээ хийж байгаа байхгүй юу? Би цар тахлыг бол баг тэр ингээд үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж гэсэн хүмүүстэй хамт бол даваа тулчих шиг болтол гэж бодож байна. Өдөгш та бүхэн баасан гарагт ETV телевизээр 21 цагаас хүлээн авч үзээрэй.